Бүгдээрээ сайн уу? Сайн байцгаана уу? Завт гурав бас нэг юм хөөрхөн ийм газар үзсэн. Манай энэ төв хотын төвд нэг ийм гоё янз янзын үзэсгэлэн ирдэг. Тэгээ янз янзын гоё гоё зургийн үзэсгэлэн, энд яг Леогийн үзэсгэлэн үзчихсэн. Тэгээ бас энэ газраа нэг гоё зургийн үзэсгэлэн үзэх гээд хүлээгээд байж гэн. За, энэ айгүй хөөрхөн, одоо бүх юм л нэг сүүлийн үед амар гоё юм юу болцсон, smart болцсон гэдгээрээ энэ ийм ингээд зураг жоохон хөдлөн. Тэгээ энэ зургаа энэ ийм удирдлага дээрээ кодыг хийгээд энэ үлгэрийн үлгэрийн сонсдог, энэ зурагныхаа үлгэрийг, тайлбарыг, тухайг нь зураг зураг дээр очиод кодын ямар нэг кодтай энэ тэрийг хийгээл амар хөөрх ингээд сонсчдаг. Манай хоёр хүүхэд, манай хүн ингээд бичлэгэнд орох өнөө дургүй царийг нь хараар. За, ингээд хөөрхөн зургнууд нь бүгдээрээ жижигэн жижигэн бас хөдөлгөөнтэй ингээд зурагтан дээр гарч байгаа, айгу хөөрхөн. За, энэ хэсэг бол ингээд юу далай нэг тийм юу бомб юм уу, юу юм, нэг тийм дээр үеийн энийг яг харуулсан. Хажуугаар нь амар гоё юм салхины чимээ дуу муу гарсан. Тэгэл энэ загас магас дээр үед яг л ийм байдаг байсан гэсэн юг харуулсан юм хөөрхөн хэсэг байлээ. Тэгээд бүгдээрээ юм яг дээр үеийнхэн юмнууд, тэр үедээ байсан эртний зүйлсүүд харагдаж байна. Тэгээ хажуугаар нас ийм хөөрхөн музей маягийн тэгээ зургууд, энэ бас амар хөөрхөн зураг цаанаас толгоогоо хийцгээгээд гарч ирээд. Тэгээд ийм хөөрхөн юмнууд үзсэн. Горооллаа. Одоо тэгэл энд ингээл хаана юу хаан хөөрхөн үзэж харцмаар байсан тоглоомын газар, ийм үзүүлбэр, юу гэдэг лээ, музей гэл ойрхон хол гэсэн юмнуудыг ингээл аль аль болох хүүхдүүдтэйгээ гоё гоё юм үзүүлчих гээл хичээж л явна да. Энэ хараа ингээд дээр үеийн хөөрхөн утас мутас, тэгээд ийм эндөө айгу хүнд эндүү байна. Тэгээд дээр үеийн дэлгүүр нэг иймэрхүү байсан юм шиг байгаа, айгу хөөрхөн гоё дунгууд. За, өөрийг нэг авчий. Тэгээд энэ айгу хөөрхөн дээр удирдлагаараа ингээл хаана хаана юмнуудынхаа кодыг хийгээд сонсоод, ямар учиртай, ямар хүн зохиосон, ямар юутай ингээд бүх үлгэр дүүгийн харуулсан. За, түрүү нөгөө доороос нь бичсэн штэ. Одоо нөгөө дээр гараад ирсэн дээдэлтэй энэ айгүй гоё юм гоё байгуул байшин байгаа. Тийм, дээр үеийн манай юу хүн гадаад үгүй хүмүүс хүмүүсээ ирэхээр үзүүлэхэд айгүй гоё юм эртний барилга гоё хийцтэй, айгүй их юм золж өдөрж үздэг тийм гоё байгаа барилга байгаа. Тэгээд хүмүүс энэ дотроос гоё шоу мов болдог. Тэгээ музейнууд их ирд юм лээ. За, энэ дээр үеийн диско нэг иймэрхүү болдог байсан юм байна. Хувц хунар, тэгээд нөгөө нэг гэрэл мэрэл нэг иймэрхүү хүн байсан юм байна. Мод загвар нь энэ нөгөө дээр үеийн гутал хувцууд бас ингээд тавьсан. Тэг ингээ өрөө өрөөг ингээ хөөрхөн янз янзаар догчулсан. Тэг ингээд хувцас нарын би өөрөөсөө барьж мэрж үзээгүй л дээ. Тэгээд дээр үеийн хувцууд байх шиг. За, энэ нөгөө дээр үеийн маскууд байна. Энэ хамар мамартай нэ амар. Энийг нэг зүүж үзсэн. Тэгэл нөгөө хүмүүс ингээд зүүж мууж үзээд юу аах зориулттай, зураг мураг авах болох зориулттай амар хөөрхөн юмнууд бэлдээ тавьсан. За, зургууд нь ингээл хаасаагүй гоё гоё зургууд тавьсан. Тэгээд өөрийнхөө зургийг дараад. За, тэгээд тэр өрөөнд ингээл нөгөө эхнээс нахгуулаад дамжаал юугаал явна. За, энэ дээр үеийн гутлууд байна. Айгу хүнд хатуу, яаж юм өмсөө явдаг байсан гэмээр, яаж даадаг гэмээр гатуу гатуу. Тэгээд цаана нөгөө дээр үеийн хивс байна. Манай Монголд ч одоо хан дээр одоо нэг тэхэ болцсон баха тий. Хан дээр тавьдаг байсан хивс нь байна. Энэ нөгөө эндүү байна. Энийг нөгөө пишэн дээрээ тавьж аал халааж аал эндүүддэг байсан гэсэн тий. Тийм эндүү байна. За, тэгээд ийм хөөрхөн газар үзсэн. Тэгэл авахгүйсэн зургууд маань. Охиноос минь том толгой. Энэ хоёр хамрын нухаж үзэн. Тэгээд гуруулаа хүү ингээд зураг авахгүйлдгүй. Гой гой зураг авахгүйлаа. Тэгээд сүүлд нь бас нэг дуртайгаа хоолнд нь ороод нөгөө л нэг Макдоналдс хоолоо үлээгээ сууж нэг гурав Макдоналдстай орж Макдоналдсаа идчихэд тэгээд энэ өдрөө юм гой зугаатай өнгөрөөсөн. За, тэгээ охинтойгоо бас нэгэн өдрийн болцоо. Энэ айгүй хөөрхөн газар байлаа, нөгөө нэг ийм нэг хавтгай зайрмаг. Тэгээ нэг юм ингээд нэг сони ингээд ямар зарим гэдэг юм бэ? Ямар ч нэг юм реклам юунууд юугаар яваад идэг гэсэн. Тэгээ тэр зармгийг авч идэж үтсэн. Тэгээд нэг ч гоё биш, яг хөтэл юм л. Ямар ч гэсэн энэ газар нь айгүй хөөрхөн тохичлолтой, айгүй хөөрхөн газар. Тэгээ маа охин чай авсан газар bubble tea уух туртай. За, энэ бид гур бас нэг муурны кафед орж үзсэн. Тэгээд энэ айгүй хөөрхөн бэлээ, ингээд дотроо зөндөө олон мууртай. Тэгэл муурууд нь ирж илүүлээл уух юм авч уугаал.